Өнөөдөр 19 цагийн орчимд нийслэлийн онцгой комиссаас цаг үеийн асуудлаар шуурхай мэдээллийг хийсэн юм а. За коронавирусны цар тахлын тархалт болон эрсдлийн үнэлгээ, нийгмийн эдийн засгийн нөхцөл байдлыг харгалзаад нийт 18 салбраас бусад чиглэлийн үйлчилгээ, үйл ажиллагааг эрт 7 хоногийн даваа гарагийн өглөөнөөс эхлэн нэг шийдвэрийг нийслэлийн засаг даргын захирамжаар гаргасан байна. Улсын онцгой комисс болон нийслэлийн онцгой комиссийн шийдвэрээр өмнө зарим үйлчилгээ үйл ажиллагааг халдвар хамгааллын дэглэмийг баримталж явуулж байсан. Харин эрх даваа гарагаас эхлэн хүрээ хязгаарыг нэмэгдүүлж 18 салбраас бусад үйлчилгээ үйл ажиллагааг хэвийн явуулна. Гэхдээ халдвар хамгааллын дэглэмийг үргэлжлүүлэн баримтлах гэсэн тайлбарыг нийслэлийн удирдлага өгч байна. Урд хэрэгжүүлсэнний дагуу одоо хориглогдох төр хугацаанд ийм 18 салбарын үйл ажиллагааг дурдъя. За үүнд хүнсээ болон ахуй хэрэглэнээс бусад барааны худалдаа гэж байгаа. Үүнд бүх төрлийн ховц тавилга, гэр авахын бараа, захилгаан бараа, бүс бараа, гоо сайхны бараа, гар утасны төвлөрсөн худалдаа, засварын төвүүд байна. За олон нийтийн хамарсан хурал, жагсаалт цуглаан, аялал цугаалах, тэмцээн уралдаан, хурим найз, цайлах, хөлөө авалт гэх мэт үйл ажиллагаануудыг хоригдж байгаа. За бүх төрлийн бааруудын үйл ажиллагааг хоригдж байна. За өргөцгсөн болон үзэглэн худалдаанууд, за захин болон бүх төрлийн тоглоомын газрууд байна. За спортын арга хэмжээ, үнд цааны баз, зал, бильярд, фитнес бүжиг, йогийн клубүүд, за сауна, мас бассейн, шашны зан үйлүүд, за урлаг, соёл зан, үзүүр үйлчлэхний газрууд, өсчин гоо сайхан, за барай засал, массажийн газар, альжаал тайлах төвүүд, амралт жуулчны баз, оршт буудал, дэм буудлууд, түргэн үйлчлэхний цэгүүд, явуулын үйлчлэхний түргэн оолны цэг, халуун нийт халуус, дуудлагаар гэр цэвэрлэх үйлчилгээ, дүрслэлжлэг, 5-аас дээш хүнтэй танхимын болон үйлдвэрлэлийн сургалт гэсэн ийм 5 үйл 18 үйл ажиллагаа ерөнхийдөө хориглогдоод бусад үйлчилгээнүүд ингээд үйл ажиллагаагаа нэгт өдрийн өглөөний 6 цагаас үйл ажиллагаа нь хэмээ явагдах нэ. 1-р сарын 11-ний өдрөөс эхлэн ажиллах байгууллагуудын хувьд ажиллагчдаа заавал шинжилгээнд хамрагдсан байх шаардлагыг тавихгүй. Харин бие халууныг нь хэмжих, асуумж бөглүүлэхээс эхлээд тодорхой халдвар хамгааллын дэглэмийг баримтлах шаардлагыг тавина гэсэн тайлбарыг нийслэлийн удирдлагууд өгч байна. Дэлхийн банкны санхүүжилтээр үйлчлэлт хүндэрсэн зарим аймаг сумдад өвс төжээ.